Төрөө өнөөдөр хаалтаа уралдлаа. Бид уучлахгүй хөдөлгөөнөөс улсын хурлын 3 гишүүний хөрөнгө орлого нэмэгдсэн асуудлыг хөндөж улсын хурлын ёс зүйн төрөнд хандажээ. Өнөөдөр асуудлыг хэлцээд нийт гишүүний 3/2 нь хөрөнгө орлогын мэдүүлэгтэй холбоотой техникийн алдаа гарсан гэж үзсэн байна. Өөрөөр хэлбэл гишүүн болоод хөрөнгө орлого нэмэгдсэн зүйл байхгүй, мөн нэр холбогдсон гишүүд хууль зөрчсөн үйлдэл байхгүй баримттайгаар тайлбарсан байна. Улсын хурлын гишүүн болд оюун чимэг Мөнхбат нарын хөрөнгө орлого нэмэгдсэн асуудлыг бид уучлахгүй хөдөлгөөнийхөө өнгөрсөн 9-р сард хөндөж улсын хурлын ёс зүйн дэд хороонд хандсан. 10-р сард энэ асуудлаар гишүүдээс тайлбар авч судалж дүгнэх шийдвэр төрсөн. Хилэлцсэн асуудалтай холбогдуулан ёс зүйн дэд хорооны дарга ийм тайлбар өгч байна. Техникийн алдаа хөрөнгө орлого мэдүүлэхтэй холбоотой ийм алдаа юмнууд гарсан байна. Тэгм учраас энэ улсын хурлын гишүүдэд одоо тус өрдөн зөвлөмж өгөө. Бас мөн ёс зүйн дүрмэн дээр заагдсан тэр зөвлөмж хөрвүүлэх энэ заалтын дагуу ийм одоо шийдвэр гаргахын зүйтэй гэж олон хор шийдэл ийм шийдвэр гаргалаа. Нээлттэй тавигддаг аливаа төмс газрын нээлттэй тавигддаг сайтууд дээр бол одоо зөвхөн тоон статистик үзүүлэлтүүд нь гардаг. Ардлынх нь одоо тайлбар юмнууд нь тавигдаагүй байдаг. Бас одоо тиймэрхүү янз бүрийн ойлголт буруу байхаар тайлбар өгч байна л да. Улсын хурлын гишүүн болд оюун чимэг нар өнөөдрийн хаалттай хуралдаанд оролцсон. Тэд хууль зөрчиж хөрөнгөчсөн асуудал байхгүй, авилахтай тэмцэх газрын хөрөнгө орлогын мэдүүлгээр нотлогдно гэдгийг хэлж байна. Одоо нэг төрийн бус байгуулгад 10 жилийн өмнө дарга нь байж байгаа. Тэгэд тэрнээсээ би өөрөө бараг гарцсан гэд мартцсан. Тэгтэл бүртгэлээр одоо шинэ төрийн бус байгуулга гэдэг одоо шинэ гараад ирж байна л да, тийм ээ. Гэх мэтчлэнгээр ингээд тиймэрхүү юмнууд бол байдгийн байна хүнд, тийм ээ. Тэрнээс бол үүдгийн хууль зөрчсөн, орлого нэмэгдсэн тэр өмнө ярьжсэн аимшигтай одоо бидний гемт хэрэгт тулгаад байлаа шүү дээ. Тэр бүх юм бол байхгүй. А гэхдээ энэ бүх юм бол яг сонгуулийн өмнө ингэж байгааг таахан мэдж байгаа. Энэ бол зүгээр ус төр. Яг одоо миний тойрог дээр надтай үзэж байгаа өөр намын хүмүүс зориуд энийг зохион байгуулж, тийм ээ. Ийм одоо бүтэн одоо тийм зориудын тийм пиар, хар пиар зориуд зохион байгуулж хийж байгаа. Тэр төрийн бус байгуулгын залуу надад хэлсэн л дээ. Авилахтай тэмцэх газрын нөгөө гишүүдийн хөрөнгө орлогын мэдүүлгийг ингээ үзэхэд тэр тоон л гардаг болохоос биш. Бахан тэгтэг цэгцэг тавьсан тоо гардаг болохоос биш. Тооны дараах артлын үндслэлийг бид үзэх боломжгүй байдаг учраас бас бидэнд алдаа гана буруу зүрх юм байсан байж магадгүй гэж хэлээл. Тэгээд за бид нар бас асуудлыг би нөгөө хүмүүстэй хэлээгээл явсан. Тэгээ уучлахгүй хоо эсвэл би шүүхт хамдахгүй гэж бид нар бас би ярьсан байгаа. Тэгээд би ер нь эхнээсээ ингээд гүтгэхэд байгаа тохиол бас шүүхт ингээд хандсан байгаа. А ямар ч байсан энэ дээр өнөөдөр ёс зүйн авилахтай тэмцэх газраас бас ирсэн бичгч байна. Ёс зүйн хорооных маань ч үзээд чинь миний тухайд бол тийм байхгүй гэдэг нь бол хэллээ. Харин зөвхөн энэ дээр бас саяын болд гишүүний хэлдэг шиг устэржүүлэх юм байна. Би бас шалгаж утсан энэ хөдөлгөөний цаана ямар хүмүүс байгаад байна. А тэгээд тойрогтой их юм хийгээд бас ингээд нэр хүнд гайгүй болох эсвэл шудраг үнийн төлөө бас дуугарнгууд нэр хоч зүүх адилхан хар хэрэгнүүд болох гэсэн зорилгууд бас байгааг үгүйсгүй байгаа. Улсын хурлын ээлжийн сонгуул ойрцсон үед бусдыг харлуулж гүтгсэн мэдээлэл гардаг. Тиймээс ийм асуудлыг олон нийтэд үнэн бодтой тайлбарлах хэрэгтэйг ёс зүйн дэд хорооны гишүүд хөндөж байсан юм а.